Улаанбаатар хот Бүгдхэн уулын хамгаалалтын бүсэд газар олгосон барилгацсан асуудал уу ууийн байгаль орчны яам нийслэл барилга хот байгуулалтын яамтай холбогдож байна. Нинтэргүүнд газар олголттой холбоотой асуудлыг авч хилцэх нь зүйтэй. Бүгдхэн уул ялангуяа яармаг орчим газартай холбоотой маргаан үсэд байгааг байгаль орчны сайд ингэж тайлбарллаа. Тэрээр 2013 он нисэх яармыг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө гэдгийг нийслэлийн засаг даргын тамгийн газар иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр батлан 2014 онд дэд бүтц татах зөвшөөрлийг аль бийсээр гаргаж 2015 онд Богдхон уул буюу дархан цаазад газарт өндөрчлөлтөй барилгажилт буюу хоёр давхраас дээш барилга барихыг хориглосон байна гэсэн заалтыг стандартаас авч хайснаар Богдхон ууланд өндөр байшин барилга баригдах нөхцөл бүрдсэн гэлээ. Өндөрчлөлтөй барилгажилт буюу хоёр давхраас дээш барилга барихыг хориглосон байсан заалтыг 2015 онд стандарт дотроос нь авч хайжгаад за ингээд Богдхон уул өндөр байшин барилга баригдах ийм нөхцөл байдал үүссэн байт юм а. За үүнтэй холбоотойгоор зөвхөн яг уу Богдхон уул байгаль орчны яам гэж холбогддог. Гэхдээ энэ асуудал үгүй. Дөрөвдүгээр факт бол байгаль орчны хайжуулалтын яамнаас отоглох, төр буудлах, сургалт үйлчлэгэ гэдэг зориултаар тодорхой хэмжээний газар олгуудыг хийж ирсэн. За энэнийг нь бол нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газар дээр өндөр барилга болгож одоо өөрчилсөж батлсан. За эвүүгээр Улаанбаатаргаар бол өндөр барилгууд бол баригдах газрын наймаа цэцгэлэх ийм нөхцөл байдал бол байгаль орчны тухайн үеийн байгаль орчны яам нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газар дээр бол хамтын ажиллагааны хүрээнд баг өрнсөн гэж хэлэхэд хилсдэггүй. Барилга бариад эхлэнгууд нь цуслах ажиллагаа явагдчих. Тэнгүүд шүүхтэр маргаан усч байгаа. Шүүхтэр маргаан усч байгаа процесс дээр шүүх тухайн ажхуй нэгжийн тал шийдвэрлэж байгаа. Тэр нь ямар үндслэл заалтыг оруулж байгаа вэ гэхээр нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газраас энэ дээр тэр 16 давхрыг чинь батлаад өгсөн байна. Батлагдсан сайдаа. Байгаль орчны хайжуулалтын яам. Та нар нийслэлээс батлсан энийг яагаад хүчин төгөлдөр бус гэж үзэж байгаа юм бэ? Энэ чинь өнөөдрийн Монгол Улсад улсын нутаг дэвсгэр дээр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн хүрээнд энэ чинь хүчин төгөлдөр байна. Тийм учраас та бүхний цусалсан шийдвэрийг шүүхэд сусалж байна. Өөрөөр хэлбэл иргэн сэргээ гэдэг ийм асуудлуудыг хөндөж байгаа. Газар олголт барилга барих зөвшөөрлийн хот эсвэл байгаль орчны яам болоод барилга хот байгуулалтын яам аль нэг нь хариуцдаг болох шаардлага байгаа юм а. За үгүй бол чи биедээ туулж холбогдогч нар нэмэгдэх тусам газар дуусч барилга байшин баригдаад хинч хариуцлага хүлээхгүй замхраад өнгөрөх болчиход байна.